Сайн байцгаана уу? Бүгдээрээ өнөөдөр Булган чимгийнхаа захиалсан нэг холбоо захиалгыг бэлтгэцгээе. Нэг өдрийн бэлгийг дагалдаж байгаа. За, ингээд толгойдоо гаргаж ирлээ. Нэг ч бараа хоорондоо давхцсангүй, бүгдээрээ аягүй хөөрхөн өөр өөр төрлийн бараа гарч ирсэн байна. Нийтдээ 15 төрлийн бараа гарч ирсэн байна. Одоо бүгдээрээ бэлтгэцгээе. Эхнийх нь нэг ширхэг тэмдэглэлийн цаас таарсан байна. За, аймар хөөрхөн цаас өгье. Нэг ширхэг гэмэг таарсан байна. Нэг ширхэг нотик зураг таарсан байна. Нэг ширхэг утасны зүйл таарсан байна. Нэг ширхэг бугуйвч таарсан байна. Нэг ширхэг баллуур таарсан байна. Гэхдээ хоёрыг өгье. Нэг ширхэг хөөрхөн тоглоом таарсан байна. Нэг ширхэг түлхүүрийн оосор таарсан байна. Нэг ширхэг гурван өнгөлөгч. Нэг ширхэг штрик таарсан байна. Нэг зоосны зүг таарсан байна. Нэг тэмдэглэлийн дэвтэр таарсан байна. Нэг хүзүүний зүйл таарсан байна. Нэг сквиши таарсан байна. Нэг скранчи таарсан байна, хамгийн сүүлийнх нь. Одоо бүгдээрээ нэг үнэгүй бэлгээ өгцгөөе. Гэхдээ хоёрыг өгье. Ийм хөөрхөн пенал өгч байна. Ийм хөөрхөн бөрөөч өгч байна. Bubble tea-тэй. За, бас алга болчихож магадгүй, хөөрхөн штрикэн дээр нь хатгаад явуулъя. Мөн админийн зүгээс ийм хөөрхөн хавчаар, ийм хөөрхөн стикер өгч байна. Одоо бүгдээрээ захиалгаа хайрцаглацгаая. Манай хүргэлт хот дотор 5000, бие бусад 7000 төгрөгөөр, мөн хөдөө орон нутагт 7 хоногийн 2 дахь өдөр болгон унаанд тавьж өгнө. Унаанд тавиулсан мөнгийг захиалагч маань өөрсдөө таана гэдгийг анхаараарай. За, тэгээ та бүхэн маань тун удахгүй шинэ жилийн баяр төхөж байна. Хөөрхөн монитанууд зарлагдана. Хөөрхөн охидууддаа, дүү нартаа, хүүхдүүддээ, найзууддаа авч өгөхийг хүсэх юм бол чат бичээд үнийн мэдээлэл аваад захиалгаа өгөөрэй. Ингээд захиалга маань бэлэн боллоо. Захиалга өгсөн Булган чимэгтээ маш их баярлалаа. Дараагийн захиалгаар уулзтлаа. Түр баяртай.